Гурав жаар дуурайт тий. Тий. Яаж ирэв? Бүх тал руугаа. Хамгийн гоо чангаар үзвэр. Бас дуурал. Ой ма. Өдөрний мэдээг үзэжтэй эх орон телевизийн эх орны өглөө хөтөлбөр та бүхэндээ технологийн булангаа хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн технологийн булангаар Boost Branding энэ хүү спикерийг та бүхэн зүгээр л сайхан танилцуулах гэсэн. Өнөөдөр дугаарт Америкийн Alder Boost брэндийн энэ хүү зөөврийн спикерүүдийг танилцуулах болно. Тэгээ ергэдэ бол Revolve Plus гэсэн хоёр завгар байгаа. 2017 онд танилцуулагдсан. 17 оны хамгийн сүүлийн завгар. Хамгийн сүүлийн үеийн завгар. Би энэ Boost брэндийн жихвчийг сонсч байсан. Жихвч нь ингээд зүг чингүүд ерөөсөө хажууш болж байгаа хүний яриа эргэн тойрны дуу чимээ бүгд алгуулчих юм лээ. Тий. Спикерийн хувьд бол ямар төвшлөд За одоо яг энэ спикер төр гэж ярих юм бол энэ спикер нь бол одоо 360 градус дугуралттай. А одоо чинь аялал зугаалахаар явж байгаа ч юм уу те. Тойр зогсож байгаад бүжиглэлээ гэж бодоход одоо энэ спикерээ голдоо тавьчих юм бол бүх хүн лүгээ дуурна гэсэн үг. А ерөнхийдөө спикерүүд бол цөөн урталтай ч юм уу хойно ч юм уу гэсэн спикер дугуралттай байдаг шүү дээ те. Дөрвөлж спикер чинь ингээл одоо бие шаарал тавьсан үү дийшэл дуурах гэж те. Тэгэхээр энийг бол ерөөсөө юу найзуудтайгаа ч юм уу гэрийнхэнтэйгаа ч юм байж байгаа та яг ингээл өрөөнийхөө голдол тавьчихсан гоо талталчих дуурч юм шүү дээ бүгд тийш. Манай нэг найзын бүжиг хөлөөгүүд бас юм жижигэн дөрвөлж спикер байсан. Тэр ингээл уулын бүжиг хөлөөгүүд амар том том хөвч юм явдсан шүү дээ. Тэр бол яг тэр жижиг спикерээр ингээд артын хангалттай дуугарч чадчихсан. Энэ бас яг ялгаагүй айгуу сайн байх юм шиг байна. Ер нь бол энэ хоёр загварын хувьд хэм бала жижиг нь бол 50 м квадрат тэр нөхөд хангалттай шаг дууралттай гэсэн. 50 м квадрат гэдэг чинь одоогийн сүүлийн үеийн зардаг байрнуудын бараг дундч хэмжээ шүү дээ. Тийм хоёр өрөө. Хоёр өрөө байг бол хангалттай. Хамгийн гол нь миний одоо яг мэдрэмжээр бол бүүс айгуу цэвэрхэн дуурад байгаа хөөхгүй. Айгуу цэвэрхэн дуурад байгаа юм. Тэрнийг нь онцлог юу гэдэг юм бол технологи юу? Яг технологийн хувьд хэр хөгжмийн дууралт бол ерөнхийдөө нэг бааз болон нарийн дууралттай гэж үздэг юм байна лээ. Тэгээд тэр хоёрыг хоёулын зэрэг хослоолж дуурагдаг. А зарим спикерүүд бол бааз нь илүү чанга дуурж байгаа хэрэг нэг шингэн дууралт нь алга болчихдаг. Шингэн дууралт нь илүү дуурж байгаа хэрэг одоо бааз дууралт нь байхгүй болчихдаг юм. Тийм алдаануудтай байдаг юм лээ. Яг энэ Boost-ийн технологийн хувьд бол тэр хоёрыг хослоолж дуургаж одоо өрөө хооронд тэр чигээр нь тархаж дуурагдгаараа онцлогтой. Тийм учраас одоо хүний чихэнд маш гоё цэвэрхэн тунгалаг ядраахгүй сонсогдсон. Тий, ядраахгүйгээр. За, яг энэ хүү спикерийн хувьд оролт моролтын танилцуул энэ цэнэглэх бол Android оролтоор орж байна. Тий, Android оролтоор. Android оролтоор тэгээд Avox оролтоор байна. Цэнэглэх тохиолдолд бол ерөнхийдөө бол Android оролтоор аа тэгээд доороос өмнө аа яг энэ юм гэсэн үг л дээ. Тийм, сүрэн сүрэн цэнэглэгчээр бас цэнэглэж болно. Холболтын үед гэх юм бол AUX болон Bluetooth мөн wireless-аар холбож болно. За тэр wireless холболт гэдгийг тайлбарлаж өгвөл Bluetooth-ийг бол одоо хүмүүс мэдж байгаа шүү дээ. Wireless холболт гэхээр яг ямар холболт вэ? Wireless холболт гэхээр ерөнхийдөө бол энэ одоо хүмүүс бол бүгд ухаалаг утастай болсон байгаа. Ухаалаг утсан дээр Boost Connect гэдэг application татах юм байна л. А тэгээ application нэрээ шууд wireless-аар одоо зөвхөн спикертэйгээ холбогдож болно. Дахиад Boost-ийн
одоо реалттай бол реал пластиктай холбогдоод дахиад бүүсийн ямар нэгэн спикер байвал тэрнтэйгээ хоёулаа шууд холбоод утаснаас хоёр спикерээ зэрэг өдөртөх боломжтой. А мөн утаснаасаа дуугийн ихс гэж багсгах юм уу те бүх тохиргоонууд хийх боломжтой. А чи бас түр надад хальт ярьж байгаад би сонссон юм. Утсан дээр байгаа бүх дуунууд тэр нэгэн бүүсийн аппликейшн руу ороод ирлээ гэсэн те. Тэгэхээр одоо бид нар ч нэг я дуурууга ороход өөр аппликейшн руу ороод я дуугаа хайжгаал тавиал дуунд одоо чангарчин гол спикер рүүгээ ахиж ингээл олон үйлдэл хийдэж шүү дээ. Энэ үйлдэлийг л бүүс яг аппликейшн бол шийдэж өгсөн гэж бодож байна. Тий, одоо энийг аппликейшнаар спикерийнхэн бүх өдрөмжийг гэж болно. Тэнгээс сонголтыг үүдээ дуунд сонголтыг хүртлэж болно. За, тэгэхээр үний хувьд ямар байгаа бүүс яг энэ спикер 17 оны шин загварын хувьд Revolo Plus-ийн хувьд гэх юм бол 990,900 төгрөг. Бараг сайн юм шүү дээ. Тийм, бараг сайн төгрөг. Revolo-ийн хувьд бол 699,000 төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдчихж байгаа. Энийг авчхад бол хэдэн жилийн баталгаа хүлээ? 12 сарын жилийн баталгаа. Жилийн баталгаа. За, үзэгчдээ, Bose brand-ийн энэ хүү спикер маань тэнгээ бол яг тасралтгүй 16 цаг хангалттай байдаг. Bose brand-ыг Bismol одоо Монгол аль бисаар оруулж ирж байгаа тийм. Төхөн Bismol дэлгүүр ганцаараа аль бисаар ихээр оруулж ирж байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн хэрвээ Bose brand-ийн энэ хүү 17 оны цоо шинэхэн загварын спикерийг сонирхохыг хүсэх юм бол авахыг хүсэх юм бол Bismol-ийн аль салбар дээр оцсон байж байгаа хөө тээ. Тийм, бүх салбаруудаар худалдаалагдчихж байгаа. Мөн Bismol-ийн бүх салбаруудаар Bose-ийн чихвч өөр олон төрлийн спикерүүд байгаа үзэж тав гэрээ сонирхох юм бол эхгүй спикерүүдийг аваад бас шинэ жилээр одоо гэр бүлийнхээ 8 төгтөй бас билег болож өгөх гэдэг. Тэрээс хам билег байх болов уу гэж бодож байна. За, хамгийн сүүлд үзэгчтэй хэлэх яг мэрэгжлийн үний зүгээс хэлэх юм юу байна вэ? За, эцсийн үг гэдэг шиг тийм. Хэрвээ та яг хөгжмийг кимлэлээр нь мэдэрч амжилт дууралтыг сонсхийг хүсэх юм бол Bose brand-ийг сонгорол гэж хэлээ да. За, үзэгчдээ их орны өглөө хөтөлбөрийн технологийн болон энэ хүрээд өндөрлж байна. Дараа дараагийн технологийн болонгаар ямар төхөөрөмж сонирхмоор байна. Ямар шинэ технологийн талаар мэдээлэл авмаар байгаа та манай Facebook page хуудасаар ороод яг энэ бичлэгийн дор комент хэсгээр үлдээгээрэй. Бид нар та бүхний хүсэлтийн дагуу хамгийн сүүлийн үеийн технологи, хамгийн сүүлийн бүтээгдэхүүнүүдийг та бүхэнд танилцуулж явах болно. Энэ удаагийн технологийн болонгаар Bose brand-ийн 360 градусд дуурах чадвартай энэ спикерийг та бүхэнд танилцууллаа. Ингээд удахгүй болох ч байгаа шинэ жилийн баярын мэндийг бүх үзэгчдэд хүргэе. Эх орны өглөө хөтөлбөр үргэлжлэн үргэлжлэн.